Шинэ он гарахад 4 хоног үлдлээ. 2019 онд эдийн засаг өмнөх оноос ялимгүй саарсан ч тогтвортой жил байлаа. Эрхэмд Монгол улсын эдийн засгийн өсөлтийг олон улсын байгууллагууд болон дотоодын шинжээчд хэрхэн харж байгаа талаарх судалгаа мэдээллийг эдийн засгийн болон төрөхөөр студид сэтгүүлч Санчирмаа ажиллаж байна. За баярлалаа үзэгчдтэй 2020 оны эдийн засгийг олон улсын байгууллагууд хэрхэн харж байгаа тухай таамаг мэдээллийг эхлээд харуулъя. За дэлгэцэн Азийн хөгжлийн банкнаас хийсэн тайлан мэдээллийг өгч байна. За 2018 оны хувьд Азийн хөгжлийн банкны хувьд Монгол улсын эдийн засгийг 7.2% байсан гэдэг тайлан мэдээллийг танилцуулсан. За 19 оны хувьд бол 6.7% байх болов уу гэсэн таамаг мэдээллийг хүргэж байсан. За энэ бол яг оны төгсгөлд энэ хэмжээнд хүрнэ гэсэн ийм таамагийг төвшүүлж байгаа. Тэгвэл 2020 онд 6.1% болж бага зэрэг буурна. За гэхдээ 20 оны хувьд бол эдийн засаг яг энэ 6.1% дээр тогтворч нь гэсэн ийм таамаг мэдээллийг Азийн хөгжлийн банкнаас өгч байна. За Монгол улсын хувьд бас гадаад зах зээлийн нөхцөл байдлаас хамааралтайгаар эдийн засаг бага зэрэг буурч саарах юм эрсдэл байгаа хэдий ч за төдийлөн огцон буурахгүй тогтвортой байх юм боломжтой гэсэн мэдээллийг бол олон улсын байгууллагуудын зүгээс өгч байгаа. Монгол улсын засгийн газрын өнгөрсөн 2 жил бодлогын үрээнд хэрэгжүүлсэн ажлуудын үр дүнд эдийн засгийн хүлээлт өөрчлөг байх боломжтой. За гэвч түүхий эдийн үнийн савлгаа, бүгд найрамдах хятад ард улсын эдийн засгийн өсөлтийн удаашрал зэрэг гадны сөрөг хүчин зүйлүүдэд мэдрэмтгий хэвээр байна. Монгол улс шиг жижиг бөгөөд нээлттэй эдийн засгийн хувьд сорилт, хүндрэлүүд тулгарх эрсдэлтэйг санах хэрэгтэй. За 2019 оны хувьд инфляци 8 орчим хувьтай байна гэсэн ийм урьдчилсан таамаг мэдээллийг бас өгч байсан. За Азийн хөгжлийн банкны хувьд Монгол улсын инфляциг энэ оны төгсгөлд 8.5% байх бол 2020 онд 7.5% байх болов уу гэсэн таамаг мэдээллийг дэвшүүлсэн. За харин одоогийн байдлаар Монгол банкныхнаас хийсэн статистик мэдээлэлдээр инфляцийн түвшин ямар байгааг бас харуулцгаая. 2019 оны эхний 11-р сарын байдлаар улсын хэмжээнд инфляц 5.2% болж ингэж буурсан байна. За Улаанбаатар хотын хэмжээнд бол инфляц 5% байгаа. За Төв банкны үзэж байгаагаар бол инфляцийн хэмжээ энэ он болон ирэх онд 6 орчим хувьд тогтворжих болов уу гэсэн таамаг мэдээллийг өгч байна. За Монгол банкны зүгээс ийм таамаг мэдээллийг өгч байгаа бол олон улсын байгууллагуудаас дэлхийн эдийн засгийн өсөлтийг хагас жил тутамд ингэж бууруулж байгаа ийм нөхцөлд бол Монгол улс аль болох инфляцийн түвшинөө тогтвортой байрах, эдийн засгаа тогтвортой байлгах чиглэлд анхаарал хандуулах шаардлагатай гэсэн ийм зөвлөгөөг өгч байна. Ялангуяа гадаад орчны тодорхой бус байдлаас шалтгаалan эдийн засгийн өсөлт саарах эрсдэл байна. За энэ тал дээр бас Монгол банкны зүгээс ямар байдлаар анхаарал хандуулж байгаа тухай тайлбар мэдээллийг одоо өгье. Глобал эдийн засгийн өсөлтийг харах юм бол хөрөнгө оруулалт, худалдаа энэ бол өөр агшилттай ийм төлөвлөдөрөө явж байгаа. За дээрэс нь энэ тодорхой ус байдлын бизнесийн ихтгэл дээр өсөргөөр нөлөөлж байгаа. Ингээд олон улсын байгууллагууд дэлхийн эдийн засгийн өсөлтийг бол ерөнхийдөө ингээд хагас жил тутам бол ингээд сааруулж байгаа. Энэ хандлага бол хэвээр үргэлжилж байна. Тэгэхээр энэ өөрөө эргээд Монгол улсын хувьд нөлөөлөх сүг нь бол экспортын бараа бүтээгдэхүүний үн. Учираас энэ удаадаа энэ олон улсын зах зээл дээр өрнөж байгаа үйл явцыг бас харгалзан үзье гэсэн байдлаар бол асуудалд хандсан байна. Эдийн засгийн өсөлт ойрын 1-2 жилдээ тогтвортой байх таамаг байгаа ийм нөхцөлд эдийн засгийн нөөц бүрдүүлэх за үр ашигтай макро эдийн засгийн бодлогыг баримтлах нь мөрчлөг дагсан савлгаа эмзэг байдлыг бууруулах гол арга зам яа гэж одоо шинжээчдийн зүгээс үзэж байна. А эдийн засгийн өсөлтийг тогтворжуулж иргэдийн амжиргаанд эргээр нөлөөлөх орчныг бүрдүүлэхэд анхаарах нь чухал байгаа гэж мөн эдийн засагчдийн зүгээс сануулж байгаа юм. Да ялангуяа энэ хөдөө аж ахуйн салбарт бол манай ажиллах хүчний хамгийн одоо олон хүмүүс бол ажиллаж байгаа үйлчилгээний салбарт хамгийн олон хүмүүс ажиллаж байгаа. Тэгвэл энэ хоёр салбарын хүртээмжийн буюу эдийн засгийн өсөлтөөс хүрэх хүртээмжийг нэмэгдүүлэхийг бол яаж энэ хоёр салбарт ажиллаж байгаа хүмүүсийн бүтээмжийг нэмэгдүүлэх үү гэдэг асуудал шууд толгоно. Бусад байгалийн баялагтай орнуудын хувьд яадаг вэ гэхээр хөдөө аж ахуй дээр тулгуурлаж өгчдөг. Ер нь үйлдвэрлэлийг хөгжүүлэх, хөдөө аж ахуй хөгжүүлэх зэрэг дээр бол одоо анхаарал тавьж яг иргэдийн одоо бодит одоо хийж байгаа зүйлээс одоо нэг гутал хийдэг гэсэн бол хоёр гутал хийх боломжийг нь олгох тийм боломжийг нь олгох хэрэгтэй байна. За тэгвэл олон улсын валютын сангийн удирдах зөвлөлөөс манай улсыг цаашид эдийн засгийн тогтвортой өсөлтийг хангахын тулд төсвийн шинжилгээг хэрэгжүүлэх тууштай алхмыг би болгох хэрэгтэй гэж үзэж байна. Мөн санхүүгийн секторын тогтвортой байдлыг хангах, засаглалыг сайжруулах шаардлагатай гэж үзсэн.
За эх жилүүдэд засгийн газрын өртөө холбоотой тодорхой эрсдлүүдийг бууруулахын тулд засгийн газар үрийн менежментийн талд идэвхтэй ажиллах хэрэгтэй гэж олон улсын байгууллагуудаас манай сануулж байгаа юм. Бид 2019 оны төгсгөлд эдийн засгийн төлөв байдал ямар байх вэ? 20 онд энэ нөхцөл хэрхэн үргэлжлэх тухай тодорхой мэдээллийг энэ удаагийн эдийн засгийн болон та хүргэлээ.